Ганбаатар гүшүүн энэ дээрээс нэгдүгээр энэ дэр. Алтан гэрэл сайдын өөдөөс харж байгаад. За баярлалаа. Тэгээд асуулт асуухгүй кликс чинь золтой мултарцсан гэх. За тэгээд юуны өмнө хэвлэлийн эрхчлөлтийн тухай индексийн нэг хэдийн статистик надад байна. Судалгааны байгууллагуудаас бидэнд өгсөн. 2023 оны байдлаар 88 дугаар байранд хэвлэлийн эрхчлөлөө индекссэн байгаа юм. Энэ юу гэхээр асуудалтай гэдэг категорид орж байна. За 2024 он 109 дугаар байранд буюу хүнд нөхцөл байдалтай байна гэдэг. За бас нэг зүйл нь 1998 оны манай хэвлэлийн эрхчлөлөөний сайн болсон хууль гэж одоо бид нэр ярьж байна. Гэхдээ хуулийн хэрэгжилт нь өнөөдөр тэгтээ тэнцүү байна гэсэн ийм 3 тоо надад байна л та. Тэгэхээр өнөөдөр энэ хэвлэлийн эрхчлөлөөний тухай хуулийн одоо шинжилсэн найруулга хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй байна. За гэхдээ эрхэм гишүүд төрийн өндөр албан тушаал хасж байгаа улс төрчид бид нар хэвлэлийн эрхчлөлөөний тухай хуулийг ярихдаа нэг өнцгөөс хармаар байна. Нэг өнцгөөс. Тэр нь юу вэ гэхээр төрийн өндөр албан тушаалтан улс төрчид олон нийтийн хардлагын субъект гэдгийг ойлгох ёстой. Бид нар олон нийтийн хардлагын субъект шүү гэдгийг ойлгочих юм бол энэ хуулийн үзэл санаа, энэ хуулийн логик нь бол гараад ирнэ. Өөрөөр хэлбэл олон нийт улс төр өндөр албан тушаал хасж байгаа хүмүүсийг хардах хэрэгтэй. Янз бүрийн мэдээлэл тавих хэрэгтэй сэтгүүлч нар. Зөвхөн улс төрчид өндөр албан тушаалтнууд өөрсдийнхөө буруу гэдгээр нотлох энэ өнцгөөс хандах хэрэгтэй. Бид нар болохоор нэг өөрөөсөө л хандаад байгаа юм нь энэ сэтгүүлч энэ хүн намайг гүтгэлээ. Энийг би яаж шүүх вэ? Энийг ямар цагдаад өгөх вэ? Энэ ямар хуулиар магадгүй өрөөгөө хуулиар яаж шийдэх вэ гэдэг талаас нь хараад байна. Тэгвэл энэ хэвлэлийн эрхчлөлийн тухай хууль болохгүй. Тэгэхээр энэ өнцгөөс харж энэ хуулийг хийх ёстой байсан болов уу гэж харж байна. За хоёрт нь Алтан гэрэл сайдад түрүүн сайн зураг гишүүн хэлжсэн. Энэ хууль хоёр салах ёстой байсан болов уу гэж. Нэг нь хэвлэлийн эрхчлөлийн тухай хууль, нөгөөх нь За минут дуслаа. Сүхбаатарын Эрдэнэ болдог шүү.